та азанд итгэдэг үү? Таацсан бол үзнэ. Азиз шууд нэвтрүүлэг. Өдөр бүр 19 цагаас. Нэг өдөр, нэг азтан. Орой минь дүүзэгчтэй Азиз нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Өдөр бүрийн 19 цагаас үзэгчтэн төрж байгаа Азиз нэвтрүүлгийн за 4 дахь дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийн ивент этгээч Алмин сар бэлэгт хэвэн бов. Нэвтрүүлгийн ивент этгээч Интра Максимум Махай брэнд. Нэвтрүүлгийн ивент этгээч Цавчир ханга Зочин буз. Нэвтрүүлгийн ивент этгээч Exclusive Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент этгээч Зинда сэтгүүл. За. За тэгэхээр сая адсныхаа бэлгийг гардууллаа тийм ээ. Саяны адсан бол 3 дахь өдрийн За нэгдүгээр өдөр бол эхний азтнаа бид бол гэрт нь бэлгийг нь аваад чигсэн байгаа тийм ээ. За харин хоёр дахь өдрийн азтан маань одоохондоо бэлгийг авч амжааг байгаа. За цаг бас яваад эхэлсэн шүү үзэгчтэй. За эхний оролцогч. Орой минь. Байна уу? Аа байна орой минь таалбагцсан байна. Аа мөнх ирээд байна. За мөнх ирээд үү? Ямар тоо сонгосон бэ? 18. За баярлаа. 95-88. За, та холбогдсон байна. Байна, та холбогдсон байна. Батцангэл, за та ямар доо сонгосон бэ? 73. За баярлаа. Батцангэлээ. Та шууд утсан талбагдлаа байна уу? Байна уу? За, та холбогдсон байна. Нэрээ хэлээрэй. Алтан бага. Алтан бага нь хэдийн тоо сонгож байна? 15. За, тэмдэглэж авсан. За, баярлаа. Тэгэхээр дараагийн үзэгчтэйгээ холбогдъё. 96 тэг 7 88 тэг 7. За, байна. За, хинтээ холбогдсон байна. Их сайхан. Баяр сайхан. Ямар тоо сонгосон бэ? 23. За, баярлаа. За, дараагийн үзэгч аа 88 58 35 65. За, байна уу? Яно таныг сонсож байна. За хинтээ олбогцсон бай. Хин гинэ? Болт. За тоо хойлоорэ. 46. 46. За тэгэлж авсан. Болт 46. За эсвэл хугацааны дараа эргээд төдөө олцгаая. Нэвтрүүлгийн ивент этгээч Алмин сар бэлэгт хэвэн бов. Нэвтрүүлгийн ивент этгээч Интра Максимум Махай брэнд. Нэвтрүүлгийн ивент этгээч Цавчир ханга Зочин буз. Нэвтрүүлгийн ивент этгээч Exclusive Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент этгээч Зинда сэтгүүл. Хөтлөгчийн хувцсыг G Fashion. Төмөн торох салон. Үзэгчдээ дахиад хэлээ. Зүүн гар талд байгаа энэ тоонуудаас өөр тоо хэлэх ёстой шүү. Энэ тоонууд бол сонгогдсон тоо. За 88 тэг 6 тэг 1 9. Та холбогдсон байна. Их төвшөө 9 54. За сүүлийн оролцогч маань боллоо. Баярлалаа. Азиз нэвтрүүлэг маань тэг тэгээс 99 хүртэлх 100 боломжтойгоо үзэгчд маань сонгож дууссан. Одоо би та бүхэндээ азтнаа шалгаруулъя. Тэгэхээр та бүхэн манай нэвтрүүлгийн жоргын гэж байгаа бас би бас урд нь тайлбарласан. Дахиад нэг тайлбарлаж тэг тэгээс 9 хүртэлх 9 бөмбөлөг байгаа. Энэ тус бүртээ нэг цифр 4 ширхэг байгаа гэдэг маань 40 ширхэг бөмбөлөг энэ машин руу орох болно. За тэгэхээр би та бүхэндээ та бүгдийн хүмүүс дээр бөмбөлгнүүдээ хий. Бөмбөлгнүүдэд би хийж дууссан. 40 ширхэг бөмбөлөг орсон. За тэгэхээр үзэгчд маань одоо харин аз хэмэртэй найдаад өөртөө итгээд хүлээж агараа. За машин ажиллаулъя.
дөрөв 14 за адтан танд баяр үү сонсоо адтан маань өөрөө байвал бидэн рүү уцаар ирж хотлох шүү за саруулт өгсөө баяр үргээ тэмдэглэж авсан гэхдээ арталт нь анхаарлын тэмдэг тавьсан байх бодол зарим нэг орно за тийм байна тэгэхээр саруулт өгсөө эргээд холбогдно гэсэн үг үү 92 13 50 юу ч гэсэн залгаад үзье саруулт өгсөн ацнангууд юу юу гэдэг вэ тэгэхээр нэг танилцуулчих дөхөө орно за ямар явна бэлгтэй байна авдрын дээр харагдаж байгаа тийм ээ за бид за манай автор хивэн бов за мөн бидэнтэй хамтран ажиллаж байгаа интра максимум компани махи брэнд хамтран ажиллаж байгаа Махи брэнд бол дөрвөн төрлийн бүтээгдэхүүнийг бас Орос улбарны улсаас оруулж ирдэг байгаа. За тэгээд мэдээж зочин бууз бас бидэнтэй өчтрөөс эхлээд бас хамтран ажиллаж байгаа. Зочин бууз юм бас бэлэг та бүхний ширээн дээр очих болно. За мөн энд бас Зинда сэтгүүл, Лести гоо сайхны салон, Сорхон арт сургалтын төв, мөн Монгол брэнд эксклюзив зэрэг маш олон байгууллагууд бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Эдгээр бэлгүүд өнөөдрийн алтан болсон 14 дугаартай сарвал төгс маань очих нэ. За сарвал төгс мөн үү? Мөн байна. За баяр үргээ. Баяртай маш их хайртай. За яг 14-ийг сонгосон юм. Яагаад тэгэхээр их учиртай та 14 гэдэг тоо маань. Би нөхдөгөө 2 сарын 10-нд Алтина танилцсан. Аха. За ямар гоё юм. Тэгээд 14. Тэгээд би зүгээр л 14 тоос сонгоод За баярлалаа та маргааш манай телевизийн байрны дээр ирээд за шагналаа аваарай. Тэгээ бидэнтэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Нэвтрүүлэг маань 2 сарын 25-ны өдрийг дуусгах буюу сар шинийн баярын битүүний үеийн өмнөх өдөр хүртэл бас явах байгаа шүү үзэгчдэд. Тэгээд бас бидэнтэй дөрөвт хацт маань өнөөдөр тодорсон цаана 21 хацт нь тодорхох нэ, тийм ээ. Аа. За. Баярлалаа үзэгчдэд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Алмин Сар бэлэгт хэвэн бо. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Интра Максимум Махи брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цавчир Хангаа Зочин Бууз. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Exclusive Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Зинда Сэтгүүл